Сайн байцгаана уу киночтой. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2022 онд нээлттэй хийсэн Yaksha Ruthless Operation киног ярьж өгөхөөр бэлдлээ. Unitel-ийн салбарууд болон Tokyopаас 850 мянган төгрөгнөөс дээш үнийн дүнтэй гар утас бэлнэр болон лизингээр аваад бүтэн жилийн турш дататай нэмээд M-Book, M-Music үйлчилгээний эрх бэлгэн даваарай. Хүргэлтээр захиалах юм бол дагалдах дата 2 дахин нэмэгдэнэ. Мөн утасны загвараас шалтгаалan Beats Flex чихэвч, Case Power Bank зэрэг бит билгүүд ч дагалдахулна. Бэлгийн тоо хязгаартад бол манайхын яараарай. Урамшуулал 5 дугаар сарын 27 хүртэл үргэлжилнэ. За ингээд кинонд орцгоё. Хятадын Шиньян хотод киноны үйл явдал маань эхэлнэ. Хүний хөлөөс зайдуу авт зогсоол дээр нэг с 'ижигтэй нөхөр мафийнхантай уулзаж байна. Тэгээд нэг хард диск өгч байна. Гэтэл араас нь нэг жип хаазалж ирээд нөгөө машиныг нэмэ. Дотроос нь энэ залуу гарч ирээд нөгөө хардыг булааж аваад машин руу нь харин тесрэх бөмбөг шийдээд дэлб. Нөгөө хард өгсөн нөхөр гялс сухтлаа. Залуу машиндаа суугаад араас нь хөн. Тэгснэ холгүй гудамд барьж аваад хэмх нүдлээ. Нэлээ нүдэж угаад буудуулгаад чи харах байсан байх нэ. Чамаа суулж олон ах дүүс минь өгсөн. Ингэснэ буудчлаа. Тэнд цагдаа нар ирэх үед өөдөөс нь буудснаа зүгээр алхаад зүгтаачна. Замдаа харин уул мөрөө устгаад янз явж өш тэгснэ нэг хүн рүү заалгаад би ухарч байна. Цэвэрлээрэ. Намайг хэсэгтээ хайгаад хэрэггүй шүү. Ингэснэ уцаа гал руу хийгээд дэлбэлчлээ. Тэгэхээр энэ эвгүй гарвал манай киноны гол дүр Yaksha. Гэхдээ бүгдээрээ поро гэж дуудацгаая. Дүрс шилжиж 4 жилийн дараа Солонгост нэг том корпорацийн захирал авилгын хэрэгт холбогдсон гэд прокурорын байгууллагад дуудагдсан байна. Гадаа нь бөөн сэтгүүлчд. Өнөөдөр Сангийн группийн захирал прокурорын газар дуудагдсан байна. Түүнийг авилгын хэрэгт холбогдсон гэж сэжгэлж байгаа юм байна. Захирал өмгөөлөгчтэйг прокурорын өмнө ирчихсэн байна. Тэгснэ. Бүх юм эхлэхээс өмнө нэг зүйл асууя. Та үнэхээр чадна гэж үү? Яагаад намайг оролдоод байгаа юм? Оролдоод гинэ. Хэрвээ хэрэгт холбогдсон бол хариуцлага хүлээн үсттэй. Би бусад прокурорууд шиг том компани захирлаас айдгэн бишээ. Ингэж байна шүү. Тэгээд чи намайг торны ард суулгах юм уу? Тэгнэ. Тэгвэл амжилт хүсье. Хичээгээрээ. Ингээх үе цаанаас нь ахалхан дуудаж байна. Богд наашаа ороод ир. Асуудал гарлаа. Чиний явуулсан мөрдөгчдийн нэгжих зөвшөөрөл хүчингүй болчихсон байсан юм байна. Тэгэхээр хууль бусаар нэвтэрсэн гэсэн үг. Уучлаарай, бид мэдсэнгүй. Хэрвээ бид үргэлжлүүлэх юм бол тэр прокурорын байгууллагын эсрэг ажиллах юм байна. Одоо байл ийм юм огт болоогүй гэж тооцъё. Ингэж байна шүү. Манай хүн харин би тэгж чадахгүй. Ингээд гүжиж байна. Шудраг нөхөр болол та. Захирал харин тэндээс гараад явах үед прокурор араас нь гараад захирлаа. Энэ миний нэрийн хуудас. Та 0 тайчихсан байна. Би хэрэг болно гэж бодоогүй юм л да. Сайн хадгал. Удахгүй би таныг дуудана. Ингэсэн чинь наадах чинь цусуу. Гэхээр нь доош харлаа. Тэгсэн камерын дуранд яг уучлалт гуйж байгаа юм шиг харагчлаа шүү. Ажлаасаа халагдахаараа над руу залгаарай. Би ажил олж өгөмц. Ингээд яваад өглөө. Зивүүн гар байна. Прокурорын харин уур нь буцлаад хоцорлоо. Энэ бол манай киноны бас нэгэн гол дүр хан прокурор. Түүнийг бүгдээрээ зүгээр хан гэж дуудацгаая. Дүрс шилжиж нэг жижиг цайны газар хам маань яваад очлоо. Ээжийнхэн цайны газар байсан юм байна. Дүүн бас хамт ажилддаг юм байна. Аха, таны талаар мэдээгээр гараад байна штэ. Одоо юу хийе гэж бодож байна? Ээж, би халагдаагүй. Зүгээр л шилжсэн. Ингэж байна шүү. Манай хүнийг прокуророос нь шилжүүлчихжээ. Үндэсний тагнуулын албанд офис менежер болгоод тавьсан байна. Дарга нь өгтөж аваад энд сайхан амраад аваа. Буцаад прокурор болно гэж мөрөөдөд хэрэггүй. Анх би ч гэсэн тэгж боддог байсан. Тийм бодлоо эртхэн хайснан дээр. Зарим хүн ийшээ явсныгаа цөлөгдсөн гэж ярьдгийг. А би бол эсэргээр сайхан амрах газар гэж бодож байгаа. Ном унш, спортоор хичээлэл. Чөлөөтэй. Ингэж байна шүү. Цөлөгдсөн болж таарлаа. Дарга нь өөрөө ихэнх үед ажил дээр унтаастай байж байна. Сүрдсэн газар байна. Манай хүн бас хийц хүрээд даргийнхаа пазлыг нь хамт эвлүүлцгэн. Нэг өдөр харин офс дээр нэг танихгүй бүсгүй орж ирээд суудсан байна. Пак прокурор хаана байгаа бол удахгүй ирнэ. Та хэн бэ? Гэсэн чи дарга нь байсан юм байна. Ахалх нь орж ирээд. Оо, захирал, танилц. Энэ манай захирал шүү дээ гэж авна штт. Тэгээд захирал ахлагт нь тусгай даалгаварт явах санал тавьж байна. Дарга нь харин татгалзаад байна. Манай ихнэр өвчтэй байгаа шүү дээ. Та буцаад прокуророор томилогдох боломжоо хөсөр хайж байгаа мó? Гэсэн чи манай хүн тэндээс сортос гэд босоод ирлээ. Тэгснэ. Уучлаарай. Хэрвээ болно гэвэл би явж болох уу? Оо, нэр болно шүү дээ. Манай хан тэр бас прокурор байсан. Ингэж байна шүү. Дарга зөвшөөрлөө. Манай хүнийг хятад руу тусгай даалгаварт илгээлээ. Дарга хятадын Шиньян бол орон орны тагнуулын байгууллагууд үйл ажиллагаагаа явуулдаг их чухал бүс. Тэнд улс орнуудын хооронд хүйтэн дайншгил юм болдг юм. Маш олон нууц мэдээллүүдийг бид тэндээс олж авдаг. Тэнд манай тагнуулын бүлэг бас ажилдаг. Ихэвчлэн бичигдээгүй дүрмд захирагдж ажилдаг гэхүүтэй. Би тэгээд яах ёстой вэ? Сүүлийн үед Шиньяны багаас хуурамч тайлан ирүүлээд байгаа. Тэд ямар нэг хууль бус юм хийж байж мэднэ. Хөшигний ард юу болоод байна гэдгийг чи мэдэх хэрэгтэй. Ингэж байна шүү. Манай хан онгоцон цуугаад яваад ичлээ. Нэсх буудлын дээр нэг нөхөр. Мэдхгүй. Солонгосоос нэг юм ярьж байгаа баха. Яах ч гээд байгаа мэдх юм алга. Ингэсэн чи аль хэдийн хажууд нэрцэн зогсож байна. Сайн байна уу? Тэгээд аваад явлаа. Их гоё том хотоор дагуулж явж байгаад нэг ямби барилгын уур дээрээ зогсдог.
Самжин аялал зуучлалын компани гэсэн нэртэй байна. За, манай тагнуулын газрын Шэньяны салбартай танилцсан. Гэсэн чи дэлбэрцээ газар байна шүү. Танд байгаа хоёр хүүхэн жинхэнэ аяллаа менежерүүд байгаа юм. Манайхыг тагнуулын байгууллага гэж мэдэхгүй байгаа. Харин эд бол манай ажилтнууд. Ой, мэдлээрэ. Сөүлээс ирсэн прокурор. Ингэсэн нөгөөдүүл нь тоож дуурахгүй байна шүү. Их цантай нөхдөл бол та. Тэнд нарийн менежер Жи Канги гэсэн бичгтээ хоосон ширээ байж байна. Ажилтан Канги ягав. Тэр гадуур ажилтай байгаа. Ямар ажил? Тэрийг хэлж болохгүй. Намайг яах гэж ирснийг мэдэхгүй юу? Энд юу болж байгааг бүгдийг нь нарийн мэдэж тайлагнах үүрэгтэй. Бүгдийг нь хэлээд. Ингэсэн чи ажилтнуудынх нь удас дуурайд бүгд бэлтгэх байдал аваад унлаа. Сейфнес мөнгө гаргаад авч байна. Тэндээс нэг урт үст орж ирээд 3 залуу ажилтан гараад явчлаа. Сэжигтэй байна шүү. Манай унгийн алс. 0 хаашаавэ. Доод давхарт байгаа. Төлхөр авахаа мартваа. Хан харин гарангуутаа шууд нөгөө 3 машинд ороод ирлээ. Та нар хайчих гэж байгаа юм. Энэ муур шиг эмэгтэй харин. Та гарна уу? Бид чухал ажилтай. Би хамт явна. Би бол та бүхний үйл ажиллагаанд хяналт тавихаар ирсэн Сөүлийн прокурор байна. Араас нэр нөгөө менежер ирээд "Ой, та болохгүй" гэсэн 0-ийн төлхөрийн нөгөөд хаалгаа ажиллаа. Тэгээд хамт явахаар болчлоо. Нэг эвгүй газар яваад очин. Тэнд нэр манай поро ирж байна шүү. Канги менежер гэд байсан нь энэ байсан юм байна. Энэ юу хөө юм? Би Сөүлөөс ирсэн хам прокурор байна. Энтхийн үйл ажиллагааг шалгахаар ирсэн. Ингээд гараа өглөө. Нөгөөх нь тоож барьдаггүй. Эхлүүл. Ингэсэн чи ханыг цааш нь авчирчод гялс хантаа зөмсүүлчлээ. Тэндээс харин тэдний мэдээллэгч нэрж байна. Өөх, олуулаа байх чинь вэ. Эхлээд мөнгө өгчүүл яах вэ? Ингэсэн урт уст мөнгө өглөө. Тэгээд урт уст снайпер барьж байрлал аваад эмэгтэй машина манаад нөгөө 3 харин орж уулзах гээд яваад өгнө. Яваад очсон чи харин тэнд нь отолт байж байна шүү. One профессор та биднээс урваа юу? Бид нарт код 39-ийг өг. Ингэс нөгөө профессор нь гяс зүгтаачлаа. Манай хан харин эмэгтэйтэй хамт гадаа байж байтал. Дээрээс нь нэг нөхөр ханыг буудчлаа. Мөсгүй шууд буудсан хүнийг нь унгаад. Тэнд нь буудалцаж гарлаа. Хан тэнд шок. Эднэр чинь яагаад вэ? Дотор харин манай хоёр янзын буудалцаж байна шүү. Нуугдаад, хоршоод, нэг нэгээр нь унгаад. Тэгснэ боссыг бариад авлаа. Залуу яг буудах гэтэл байц ингээд зүгээр явуулчлаа. Бас алж болохгүй хүн бололтой. Тэгээд гараад ирсэн чинь бүсгүй унгаас үнэн үхээгүй байна. Про харин шууд гүцээлээ. Хан дахиад шок. Шалгаад хэрэггүй. Наа чи хойд солонгосчууд байна. Тэндээс харин урт ус нөгөө манайхныг барьж өгсөн профессорыг бариад ирсэн байна. Уучлаарай. Манай гэр бүлийг занал хийсэн болохоор өөр сонголт байсангүй. Энэ чамд биднийг худалд гэж хэлсэн юм. Ингээд буу тулгаж байна. Цаанаас нь хан та нар чинь юу хийгээд байгаа юм гэсэн про эргэж хараад хит буудаад ханыг хэвтүүлээд буу тулглаа. Тэгснэ энийг аваад яв. Ингээд урт үсттэй үлдээд нөгөө хоёр нь ханыг аваад яваад өгнө. Ард нь харин профессорыг буудаж байгаа чимээ гарч ийн шүү. Эргээд харсан чинь нөгөө ажилтан шууд амийг нь дараад ухаан алдуулчлаа. Яаж байгаа юм бол манай хан нэг сэрсэн чинь буудлын өрөөнд нэг бүсгүйтэй хамт сэрж байна. Босч ирээд харсан чинь тэнд нь бас баахан хар тамхи байж байна шүү. Энд чи юу вэ? Ингэсэн чи хаалгануудад хятадын цагдаа нар ирдсэн байна. Баларсан. Манай хүн шууд цонхоор гараад зүхтэн. Тэгээд хоёр давхраас үсрээд нэг машин дээр унчлаа. Гэс босоод үргэлжлүүлээд зүхтлаа. Тэгээд олон үеийн газар хүмүүс дунд нуугдж байтал тэнд нь харин поро сууж байдаг шүү. Ой, хан жаахан ууртай яваад очлоо. Чамайг юугүй баригдаад шоронд орчих юм болов уу гэж бодсон чинь тэгсэнгүй шивтэй. Би та нарын тоглоомноос залхаж байна. Та нар юу юм? Дээрэмчд юм уу? Мафийн юм уу? Ойлно. Тэгэхээр чамайг их гоё ажиглалт хийгээд тайлан тавих гэж ирсэн гэдгийг ч ойлгож байна. Гэхдээ надад тайлан тавиад авах цаг алга. Өөрийнхөө нэг юм олж ичээд тэгээд эртхэн буц. Ингэж авна шүү дээ. Үгүй би энд харсан болгоно бичээд их сэжигтэй тайлан тавина. Энд та хар тамхины хэрэгээр баригдах юм бол цаазаар авахулна гэдгээ мэдэж байгаа үсттэй. Би цагдаа руу залгах юм уу? Залгах шаардлага чалгадаа. Ингэсэн чи цаана нь цагдаа нар ирсэн байна. Тэгснэ босоод машиндаа суугаад явчлаа. Хан суух гэтэл хаацлаад суулгадаггүй. Албаар дэглээд байна шүү. Манай хүн гүүж байгаад үсрээд суулаа. Тэгээд даргын хэлсэн үгийг сандаг. Менежер Жи Канги их сэжигтэй байгаа. Тэр хит хитэн олон улсын ажиллагаанд оролцож байсан. Бидний толгойн өвчин л гэсэн үг. Дандаа ардаас нь цэвэрлэгээ хийх шаардлагатай болдг юм. Хуулиас гадуур бохир ажилдаг гэхүүдээ. Гэхдээ даалгавруудаа үргэлж амжилттай гүйцэтгэдэг. Хянахад хэцүү. Дураараа тааварлашгүй хүндээ. Ингэж байна шүү. Туслах нь хажуунаас нь. Түүнийг яг шүү гэдэг юм. Хүчээр юмыг шийддэг гэсэн утгатай үг л дээ. Яг одоогийн байдлаар тэр бол цагтай тесрэх бөмбөгл гэсэн үг. Түүнд итгэж болохгүй. Ингэж байна шүү. Хараад байсан чи бас дайсны талын нөхөр ч юм уу гэмээр эвгүй юм аа. Ханыг нэг нууц байранд аваад ирдсэн байна. Тэнд нь бас нөгөө гурав байж байна. Энэ гурыг бүгдээрээ шадар гурав гэж дуудацгаая. Урт үст, муур, залуу. Нөгөөдүүл манай ханыг тийм чамар бууж өгөхгүй нь гэж ойлгох бололтой. Өөрсдийнхөө юу хийгээд байгаа талаар мэдээлэл өгдөг. Саяхан банкны өмнө зэвсэгт мөргөлдөөн болсон юм. Нэг нь хойд солонгосын тусгай албаныхан байсан. Харин нөгөөдүүл нь хин гэдгийг бид тогтоогоогүй байгаа. Тэд нар юу булаацалдаад байгаа юм? Тэд код 39-ийн тэргүүн Мөн Бянук гэж хүнийг булаацалж байгаа. Ноён мөн буудалцааны үеэр тэндээс зогтчихсан. Харин код 39 гэдэг нь гадаадаас хууль бус хөрөнгө оруулалт авч Ким ерөнхийлөгчийг санхүүжүүлдэг байгууллага.
Харин мөн улсаасаа урваад бидэнд мэдээлэл өгнө гэж биднээс хамгаалалт хүссэн юм. Гэвч тэр банкны буудалцаанаас хойш алга болчихсон. Бид одоо түүнийг олохоор хичээж байна. Ингэж байна. Ингээд тодорхой боллоо. Шадар 3 манай хан дээр ирээд. За тэгэхээр Боркоро та ингээд хэцүү юмд орооцолтлоо доо. Ингэж байна. Хан гараад. Тэгээд энийг яагаад тайландаа бичиж болоогүй юм. Тайлан бичээд зөвшөөрөл хүлээгээд байж байтал бүх юм өнгөрчихдгий. Тэр үед харин муур явуулсан дуудлага ирээд манайхаа хөдөлцгөөлөө муур гарч ирээд. Бид мэдээлэл авлаа. Бидний хуурсан профессор Япончуудаас тушаал авсан гэж байна. Бас тэд ноён мөөнийг бигис зочид уудалд хорж байгаа гэж байна. Явуулгүй болохгүй. Чи надтай хамт яв. Ингээд ханыг аваад хөдөллөө. Хан жаахан айгастай. Чи надад сургуульд байхад байнгын цагаан Nike хөмсөд яваад байдаг. Тамирын багш шиг санагдулж байна. Чамаг одооноос Nike гэж дууддаг юм уу? Тэгээд нэг хоолны газар хүрээдэрлээ. Тэгснэ эзэгтэйд нэг мэдээлэл өгч байна. Чиний асуусан зүйл. Танаа талынхан код 39-ийг олоогүй эз? Олоогүй. Энэнд Японы D7 оролцсон байх боломжтой юу? Гэсэн чи тийм бололтой. Тэд хаана байна? Би мэдээд хэлье. Гэд материал авлаа. Саяны хэн байсан бэ? Чи юу өгч вэ? Саяных хойд солонгосын тагнуулын алба. Юу? Чи тэгээд мэдээлэл өгч гэж байгаа мó? Энд ажил ингэж л явдаг юм. Шүдийг шүдэр гэдэг баха. Мэдээллийг мэдээллээр. Манай шадар 3 харин нөгөө бигис зочид буудал дээр ирчихсэн байж байна. 34-р давхурд гарсан сүлжээний гэвлийг засгаар ирлээ. Ингээд яваад орлоо. Дөрс шилжиж нэг зочид буудалд өрөөний үйлчлэгч хаалга тогшиж байна. Онгол өгсөн чинь шууд дайрж орж ирээд баахан зэвсэгтэй хүмүүс ороод ирнэ. Тэгсэн нөгөө манай порог алах гэж үтсэн хойд солонгос нөхөр байж байна шүү. Тэнд байсан хүмүүсийг бүгдийг нь унгаад босс руу яваад очлоо. Өөш, та нар D7 юу? Дуграач. Би 3 тоолъё. 1 2 гэсэн чи тэндээс нэг сэлэмтэй нөхөр гарч ирээд хүмүүсийг нь бүгдийг нь унгаачлаа. Тэгээд шууд босст нь илдээ тулглаа. Тэнд байсан босс хараа эргэж хараад та нар хүндэтгэл гэж юм мэдгүй маа. Үгээ бодож байл да. Ингэсэн чи шууд хөнөөчлөө. Эвгүй гарав шүү. Удалгүй босс нэг ресторанд баахан хүмүүстэй хоол идэж байна. Тэндээс харин манай поро ороод ирлээ шүү. Харангуудаа шууд таньж байна. Тэр үед харин манай шадар 3 бигист буудал руу нэвтэрч байдаг. Босс манай поротой ярилцлаа. Чи амьд байжээ? Бич өгөхөд хэцүү үндэ. Ингэснэ хятадаар. Энэ хүн Японы тусгай албаны Чиро хөтөлбөрийн тэргүүн ноён Озава. Энэ хүн бол хятадын тусгай албаны төлөөлөгч Жан Ван. Манай хүн Гялс Порол аваад хятадаар тантай танилцсандаа та тавина. Өөдөөс нарийн хятадаар надад ч бас миний тааруухан хятад хэлийг уучлаарай. Ингэсэн нөгөөх нь өөдөөс нь японоор зүгээр дээ. Би ч бас японоор тааруухан ярьдаг. Ингэж бай шүү. Манай хүнч өндөр боловсралтай маа. Тэн тарин про жаахан жуумалцаад байна. Тэгснэ нөгөө пост. Чи шиньянд юу хийж байгаа юм? Чи арай Ван профессорт намайг алуулах захиалга өгсөн юм биш үү? Ингэсэн цаанаас нь туслах нь усаад ирлээ. Өөш. Би энд тусгай албаны хүнтэй явж байна. Ингэж бай шүү. Тэгснэ 4 жилийн өмнө чи Хонконгод намайг чадсан. Би тэрнээс хойш нэг ч хором чамааг мартаагүй гэж байна шүү. Эртний өстэй бололтой. Босс, чи надад дурлцсан юм шиг сонсогдоод байх юм. Тийм ээ. Энэ бол хайр. Хайр биднийг дахиад уулзууллаа. Би чиний арьсыг хуулах болно. Зүгээр хүлээж бай. Ингээд занл хийлж байна. Тэгсэн утсанд нь мэдээ ирж байна. Босс босоод явах гэтэл. Яасан? Яраад байгаа мó. Чиний царайг харсан чинь дар самтгүй болчлоо. Ингээд яваад өглөө. Явсныхан дараа. Чи миний бодсноос ухаантай юм аа. Саяных бол Японы тагнуул. Тэр Азтай шилтгэн. Ингэж байна шүү. Зэвүүн босс харин тэндээс гараад нэг газар яваад очтол юучгүй түүвэдсэн байна. Хүмүүсийг нуунгаад хориглыг нь аваад явцсан байна. Камерын бичлэг үзтэл манай шадар 3 байж байна. Босс, бидний бодсноос илүү хэцүү байх бололтой. Ажиллагаагаа хурдлуул. Ингэж байна шүү. Манай хоёр нууц байрандаа ирэх үед шадар 3 нэг хүн барьчихсан байна. Очоод харсан чинь нэг охин байж байна шүү. Юу вэ? Мөн биш юм уу? Үүнийг авахар очиход тэр байхгүй байсан. Оронд нь энэ охиныг хорж байсан. Гэж байна шүү. Охиноос мөн хаана байна? Ингэсэн хэлэг шинжаалгаа. Тэр үед нөгөө менежер ирээд энэ эмэгтэйг Япончууд мөнийг барихын тулд ашиглаж байсан юм байна. Чухал хүн байж таарна. Гэж байна шүү. Поро буу тулгаад байцах гэтэл хан ороод ирлээ. Та нар чинь юугаа хийгээд байгаа юм? Тусгай ажилтнууд ингэж хүн тамалж болдг юм уу? Ингэсэн чи урд үст өшөглөөд унгачлаа. Түүнийг яриул. Наадхаа харин эндээс гарга. Ингэж байна шүү. Дөрс шилжиж манай поро нэг бүсгүйтэй уулзаад байж байна. Тэр нөгөө хойд солонгосын тагнуул байж байна. Энэ хоёр хайр сэтгэлийн холбоотой бололтой. Нөгөө зурга үзүүлсэн чинь наадах чинь ноён мөний охин байна. Түүний ганц охин. Ингэж байна шүү. Тэр үед манайхаа охиныг яриулах гээд тогоор цогоолох гэж байна. Тэгсэн манай хан ороод ирлээ. Юугаа хийгээд байгаа юм? Ингэсэн буу тулгаад зогсоочлоо. Шууд бууган цохоод залуутай үзэж тарлаа. Манай хан ч бас хоосонгүй байна шүү. Залууг эвтэйх аваад шидчихлээ. Тэгсэн урт уст орж ирээд үздэг. Ганц нэг өшгөлсөн чи барьж аваад шидэж байна. Чуудогийнх байх нэ. Ингээд хутаг гаргаад иртэл цаанаас нь нөгөө охин буу авцсан байна. Тэгээд нөгөө хоёрыг торн тэгээд хоёулаа хамт гараад зугтчлаа. Замдаа хан санаа зовлтгүй. Би чамайг элчин сайдын яманд авчиж өгнө. Ингэсэн чи ардаас нь буу тулгаж байна. Машина зогсоо. Ингэснэ манай хүнийг буулгаж өргөд яваад өглөө. Чаавас. Хан ойрхон таксионоос шууд дарга руугаа ярьлаа.
Ажилтан Канги Япончуудтай холбоотой их с сэжигтэй юм хийгээд байна. Үүнд бас барьцааны хүмүүс оролцсон. Чи одоо хамт байна уу? Үгүй. Ингэсэн чи утсан тасарчлаа. Гайхаад харсан чи нэг юм ихтэй. Хөөе хангра. Юм хэрэгтэй юу? Намайг 11 гэдэг. Явах гэсэн чи бүчээд явуулдаггүй. Тэгээд барьж аваад манай хүний цагийн дээрэмдэж байна. Тэгсэн цаананд поро ирдсэн байна. Ой. Нөгөөдөл нь поро харангуудаа шууд жижигрээд манай хүний цагийг нь буцаагаад өгч байна. Поро ирснэ харин ханыг гөвж гарлаа. Хан жижигүүдийг нь барсан ч порог бол дийлэхгүй юм байна. Бүсгүй хаана байна? Надад буу тулгаж байгаад машин аваад явчихсан. Тэр чинь мөөний охин байсан юм тэнгэ. Ингэснэ маа. Тэгээд дараа нь хоол авч өглөө. Жаахан аргадаад байгаа мó да. Япончууд яагаад энэнд оролцсон юм? Чи тэр боссыг нь яаж таньдгийг? Ингэсэн чи хэлдэггүй. Чи энэ дэх ажлаа амжилттай болгох юм бол буцаад прокурор болно гэлөө. Би чиний талаар судалсан. Бүх юмыг чинь мэднэ. Гэснэ босоод явчлаа. Тэгээд машинд ороод ирнэ. Залуучууд жаахан хялал заастай. Тэгээд харсан чинь дэлгэцэн дээр баахан хүмүүсийн байршил байж байна шүү. Нөгөө охины байршилч бас харагдаж байна. Манай гайхаад өөрийгөө шалгатал залуу тэндээс. Яасан? Бид нар угаасаа бүх хүнд хамгийн түрүүнд байршил тогтоогч тавьдгийг. Ингэж байна шүү. Тэгсэн аль хэдийн гарант нь суулгачжээ. Тэгээд байршлаар нь охины байгаа газар яваад очлоо. Хан залуутай машинд үлдээд муур урт үст пороо руу яваад орно. Тэгсэн орвуугүй юу? Холбоо нь тасарчиж байна шүү. Нэг л биш болоод явчлаа. Араас нарийн цагдаа нар ирж байна. Манай гурав яваад ортол охин алга байна. Харин оронд нь нөгөө мөн байж байна. Гидсэндээ буудуулчихжээ. Энэ өөрхвэж. Гэсэн чинь хан гүгээд ороод ирлээ. Цагдаа нар ирчихсэн. Бид зугтах ёстой. Харин ноён мөнэс файл хаана байна? Бэ одоо хэрэггүй улсаа. Миний охинд бэ. Түүнийг харин Япончуудад яасан ч өгч болохгүй шүү. Ингэснэ амьсгал хураачлаа. Тэгээд манайхан гялс цагдаанраас зүгтдэг. Замдаа ганц нэгийг нуунгаад явж өглөө. Нөгөөдөл нь буудаад эхэллээ. Манайхан ч бас хариугаал нэ. Манай урт үст бол бууны мэрэгжилтэй юм байх шүү. Поровос ганц нэгээр нуунгаад байна. Тэгээд яг гараад иртэл 3 цагта тосоод байж байна. Тэгсэн залуу машинтайгаа орж ирээд мөргөд холдуулчлаа. Бүгд суугаад явцгаалаа. Замдаа харин муур хан хоёрыг авна. Гүүрэн дээр ирээд үсэр үсрээ. Би өндөрөөс айддаг штт. Хөөрхи. Муур тэнд тоглоод байна уу гэсэн царай гаргаад үсрээд машиндаа суучлаа. Манай хүн зогсож байсан ч харин хоёр талаас нь буутай цагтаа нар хүрээд ирлээ. Аргагүй айдалд ороод үсэрчлээ. Тэр үед нар нөгөө менежер залгаж байна. Манай эдийн аяллаа компани офисыг нь цагтаа нар мэдчихжээ. Баахан хүмүүс ирдсэн байна. Протенд гарашик ха. Юу? Жинхнээсээ юу? Тийм ээ. Бид илчлэгдсэн. Гарашик ха. Гэсэн чи нөгөө нууц байраа дэлбэлчлээ. Яг л цагтаа нар ирж байсан юм байна. Ингээд манай хэд ор хоронгүй болчлоо. Хурдам яарч байна шүү. Залуу харин тэнд манай хан руу уурлаад байна. Бүгд чамаас улсан. Энэ дотор миний гар утас байсан. Би саяхан шинээр худалдаж авсан. Чи төлж өгөх юм уу? Ингэсэн чи муур хажуунаас нь. Хөөе. Unitel-ийн салбарууд болон Tokyo App-аас 850 мянган төгрөгнөөс дээш үнийн дүнтэй гар утас бэлнээр болон лизингээр авах юм бол бүтэн жилийн турш дататай. Нэмээд M-Book, M-Music үйлчилгээний эрх авах юм байлээ. Хүргэлтээр захиалчих юм бол дагалдах дата нь 2 дахин нэмэгдэнэ. Бас утасны загвараас шалтгаалаад Beats Flex чихэвч, case, power bank зэрэг өөр бэлгүүч байгаа юм байлээ. 5 сарын 27 хүртэл үргэлжлэнэ. Тэндээс шинийг авчихал та. Ингээд тайвшрууллаа. Манай хан босч ирээд. Чи яах гэж энэ бүхнийг хийгээд байгаа юм? Хойд Солонгос руу ордог олон улсын санхүүжилтийг голоос нь авахгүй юу? Муур уурлаад хажуунаас нь шууд буу тулгаж байна. Тэр үед харин нөгөө Япон зэвүүн босс залгаад. Одоо тоглоом дууссан гэж үзэж болох уу? Маргааш гэхэд энэ улсаас яв. Бэ чамд санаа тавихгүйгээр явахгүй. Тийм үү? Маргааш өглөө хятадын бүх телевизээр чамаг эрен сурвалжилж байна гэсэн мэдээ гарна. Чи чинь ноён муунийг алсан хүн шүү дээ. Удалгүй Хойд Солонгосын тал чамаг ноён муунийг алсан гэж мэдэх болно. Ингээд гүжирдэж байна шүү. Хатуу тоглолт юм байна. Маргааш өглөө шууд бүх ТV-гээр манайхан гарч байна. Манай дарга харин хятад руу залгаад та нарын хайгаад байгаа хүний нэг нь манай прокурор байна. Ингээд тайлбарлаад байна. Манай хүн яг нөгөө машин руу өсөрж байгаа бичлэг нь камерт бичигдчихжээ. Дарга өөрөө хятад руу явхаар боллоо. Манай тэрэн хотоос зайдуу нэг газар нуугдсан байна. Шатар 3 манай хантай хоол идэж байгаад. Та түрүүн мөнгөний талаар яриад байсан баха. Үнэн дээр яг шийд мөнгө сонирн биш. Тэр ажиллагаагаар олсон бүх мөнгөө амир өгцөн ажилчдын ар гэрлүү явуулдаг. Ингэж байна шүү. Манай поро их шудраг хүн бололтой. Тэр үед нөгөө менежер ирж байна. Хятадаас гарах усан онгоц олчиж. Чи явж болно. Йоо, бидэн дундаас ганц гэр бүлтэй нь чи шүү дээ. Хэрвээ бид хамтдаа явахгүй бол би ч бас явахгүй гэж байна. Үнэн ч юм байна. Нөгөө тал тарин Япончууд нөгөө бүсгүйг барьцсан байна. Амар тамалж байна шүү. Бос нь очоод файл хаана байна? Авч нь эннээс болж өгсөн. Чи харин амиа урч яагаад болохгүй гэж. Чи залуу хүн бидтэй. Хэрвээ би өвхөл файл зарлагдана. Чи сайн бэлджээ. Үргэлжлүүл. Ингээд дахиад тамаллаа. Манай менежер харин Японы элчин сайдын яам руу охиныг аваад орсон гэдгийг олоод мэдчихлээ. Менежер тэд удахгүй бүсгүйг Япон руу авч явна гэж үзэж байгаа. Бид харин явах замд нь дайрч барьж авна. Ингэсэн чи бороо тэнд. Үгүй ээ. Энэ бүтэхгүй. Замд явхад бид нар тоогоор дутуу болохоор болохгүй. Харин оронд нь бид дайрч орж хулгайлах хэрэгтэй. Хан тэндээс инээгээд. Чи Японы элчин сайдын яам руу дайрах юм уу? Энд чинь Япон улстай дайн зарласнаас ялгаагүй.
Тэд бидний элчин сайдын яамыг шатаахаар оролдож байсныг мэдхөө. 4 жилийн өмнө Хойд Солонгостой инхий хилцээр хийх тав гарсан юм. Харин Япончууд үүнийг боснуулсан. Хэрвээ 2 Солонгос нэгтчих юм бол бид Японы эсрэг болно гэж тэд болгоомжуулсан юм. Бидний дундаас нэг нь уруугч болж таарад тусгай ажиллагааны явцад манай нэг хүн өгсөн. Харин би өөрөө уруугчийг тонилгосон юм. Ингэж байна шүү. Одоо ч бас Япончууд Хойд Солонгосын тагнуулыг алаад бидэнд өгөх гэж байсан мэдээллүүдийг авах гэж байна. Тэр өгчихсөн шүү дээ. Тэгвэл тэд яагаад түүний охиныг барьцаалсан юм? Учир нь нууц мэдээлэл одоо охинд нь байгаа. Одоо чи нөхцөл байдал ямар хурц байгааг ойлгов уу? Япончууд бидний эсрэг үйл ажиллагаа явуулж байна. Менежер тэндээс. Манайхаа дарга ирж байна гинэ. Биднийг цугл гэж байна. Яах вэ? Чи очиод саатуулж байна. Тэгэхээр та 4 надгүй хэцүү биш үү? 4 биш 5 гэж. Ингэж байна шүү. Прокурорыг дайчлах гэж байгаа бол та. Нөгөөх нь арай үгүй байлгүйдэгээд инээснэ. Нэрээ юм уу? За ингээд Солонгосын прокурор Японы элчин сайдын яам руу дайрахаар боллоо. Манай хэд дроно яамны дээгүүр явууллаа. Тэр үед урт үст мототой ирж харуулуудын анхаарлыг сарниулдаг. Эндээс яв. Гочи яваач. Урд нь бүр дрифт хийгээд байна шүү. Тэр үед дээвэр дээрээс баахан харахнууд унгачлаа. Дарга харин нисэх буудал дээр ирж байдаг. Тэнд нь менежер очсон. Сайн байна уу дарга? Гэд байж байна. Аргалах нь дээ. Орхын өмнө хан ингэж арай болохгүй баха. Хууль зөрчих гээд байна шүү дээ. Бид чинь хууль сахиулагчид. Заримдаа хуулийг хийж чадахгүй юм гэж байдгийг. Хууль бид хоёр яг адилхан зорилготой. Бид шударгасны төлөө тэмцэж байгаа. Харин бидний арга барил жаахан өөр. Энэ бол миний арга барил. Ингэснэ бууга онилж байна. Яа. Тэгснэ манай хүнд хантаа зөгөөд. Чи бол хоёрыг давхарлаад зүүх хэрэгтэй. Ингэж байна шүү. Тэр үед яамд баахан харахнууд ороод ирчлээ. Яамны ажилчид айгаад сүйд боллоо. Тэгээд шууд харах устгагчид руу залгадаг. Тэнд нь харин зэвүүн боссын туслах жаахан сэжиг авцсан байна шүү. Манай харин харах устгагчид болоод ирж байх шиг байна. Туслах зогсоогоод. Байц гэд маскыг авсан чинь шал өөр хүмүүс байна. Тэр үед харин охины байгаа өрөөнд гинт шалан дэлбрээд манай доороос нь гараад ирлээ. Тэгээд охиныг сулалдаг. Нөгөө туслах чимээг нь сонсоод гялсгүй нэ. Замдаа таарсан харах устгагчдыг холдгээд яваад очдөг. Тэнд нэр манайхан байж байна. Хэсэг буудалцж байснаа цаашаа зүгтаачлаа. Тэгээд хөөгд очтол нөхрүүгээ буцаад орцсон байна. Дүрс шилжиж манай хэдийн өмнө нь ярьсан төлөвлөгөөг харуулдаг. Яамны доор өмнө нь ашигладаг байсан газар доогуур хөнгөл байдаг юм байна. Бид үүнийг ашиглана. Ингэж байна шүү. Туслах нөхрүү нь яваад ортол тэнд нь харах устгагчдын хувцас байж байна. Тэгсэн охиныг харах устгагчийн хувцас өмсүүлээд аваад гарцсан юм байна. Манай хан байж байна. Машин авнаад явлаа. Охин харин замдаа тэр нууц файл нь юу болох талаар ярьж өгдөг. Аав минь давхар Японы тагнуулаар ажилладаг байсан юм а. Тэндээс олсон мэдээллээ Солонгосын талд өгөхөөр тохирсон юм. Ямар мэдээлэл юм? Японы тагнуулын мэдээлэл. Тийм олон тагнуул байдаг хэрэггүй. Зөвхөн Аздал гэхэд Японы 107 тагнуул бай. Ингэж байна шүү. Зэвүүн боос харин камерын бичлэг хянж угаад манай хоёрын царайг харчлаа. Бүх станцаа идэвхжүүл. Тэднийг ол гэж байна. Тэгээд хятадын өнцөг болон бүрт хоол хүргээгчд, наймаачд, худалдагч, цагдаа гэд баахан тагнуулууд руу манай хоёрын зургийг явууллаа. Манай хоёр харин нөгөө эвгүй гудмандаа ирдсэн байна. Ийм газар яагаад ирчихв? Энэ л аюулгүй газар байгаамаа. Ингэснэ нөгөө 11 дээр очиод "Эй, яг ши намайг явууллаа" гэд цагаа шидэж байна. Нөгөөх нь манай хоёрыг аваад нэг өрөөнд оруулж өгнө. Санаа зовлтгүй. Энд цагдаа нар хүртэл тоож ирдэггүй юм. Хэрвээ ирэх юм бол би хэлье. Ингээд чамайг хэн гэдгийг? Намайг Nike гэдгийг. Тийм үү? Тэгвэл намайг Adidas. За хан нэмгэн шүү. Бодолтой байна үз. Гэд гараа явчлаа. Охин харин манай хүнд нөгөө нууц файл нь хаана байгаа талаар хэлж өгдөг. Европын сургуулийн номын сангийн серверт нууцсан байгаа. Зөвхөн би л нээж чадна. Гэж байна шүү. Тэр үед манай хан гараад Про руу утсаар ярьлаа. Замд нь харин тагнуулууд харчлаа. Тэнд "Өөш новш минь би чамаг энэ дэр гэж хэлээв үстэ. Хаашаа явчихсан?" Сонс. Охинд байгаа файл нь Японы тагнуулуудын нэрс гэж байна. Тэр надад бүгдийг нь хэлсэн. Өмнө нь түүнийг зугтах үед би дарга руу залгаж болсон явдлыг хэлсэн юм. Муу новш. Намайг сонс. Гэтэл үүний дараахан манай нууц байрлалуудыг бүгдийг нь японочууд мэдчихсэн байсан. Наадах чинь юу гэсэн үг юм? Манай дарга Японы тагнуул байж мэднэ. Бас бидний дунд түүний талын нэг хүн байж магадгүй. Гэсэн ардаас нь шууд буудаж байна. Нөгөө менежер урагч байжээ. Чи байжээ. Гэсэн чи дахиад буудаж байна. Про гялс зайлаад очоод зууралдлаа. Тэр үед харин ханы байгаа газар японочууд хүрээд ирдэг. Хан шууд зугтлаа. Про менежертэй нилээ үзэлцэж байна. Шархчихсан жаахан хэцүү байгаа бололтой. Тэгсэн нөгөөх нь яг бууга чиглүүлээд манай үнийг буудах гэж байна. Тэгээд 2 удаа буундуу гардаг. Про манараа өгчээг байгаа. Хан харин зугтаж байтал яг урд нь Япон босс гараад ирлээ. Тэгээд хан прокуророо би таныг анханасаа хэн гэдгийг чи мэдэж байсан. Хоёулаа тухтай газар очиж цай уувал ямар уу гэж байна шүү. Хойд Солонгосын тагнуул өсгөө цайны газараа хаах гэтэл тэнд нь про ороод ирлээ. Ашгүй амьд байжээ. Шууд оруулаад шарахыг нь янзалж өгнө. Тэгснэ хамтдаа зугтацгаая. Хаашаа биднийг хинч алах гэж оролдохгүй тийм газар лөө. Чи өгөхөөс айдаг юм уу? Чи айдаггүй хэрэггүй. Миний хүмүүс надаас болж өгөхгүй л гэж айдаг юм. Харин миний хүмүүс үргэлжил өгөхөд бэлэн байдаг.
Тийм учраас би тэднийг хамгаалах ёстой. Тэгээд нэг оршуулгын газар ирээд ам өргөцсөн хамтрагчтай хүндэтгэл үзүүлж байна. Тэндээс харин шадар гурван ирж байна. Нэг булшин доороос манайхан баахан зэвсэг гаргаж авлаа. Эцсийг нь үзэх гэж байгаа болтой шүү. Нөгөө уруугч дарга нь харин Япон босстой яриад явж байна. Би бүгдийг нь их хурдан зохицуулнаа. Гэтэл хажуунаас нэг ачааны машин ирж мөргөд машиныг онхолдуулчлаа. Дотроос нь харин манай хэд гараад ирж байна. Чи намайг алахын тулд миний хүнийг урвуулж, тэрнээс ч болоод тэр өгчихлээ. Чи юугаа яриад байгаа юм? Гэсэн чи шууд мөрлөөнд буудаж байна. Уур тавина. Тэгээд бөөндөө явж байтал хойд солонгосын тагнуул эмэгтэй залгаж байна. Хан прокурор залгасан. Тийм үү? Тэр хаана байна? Тэр чамд уулзъя гэж хэлүүлсэн. Ингэж байна шүү. Тэгээд яваад очлоо. Тэнд нарийн хан хүрээдэрлээ. Эренгүүтээ эндээс хурдан холдъё. Бид хиндэж итгэж болохгүй. Охин хаана байна? Гэсэн тэнд аваад ирдсэн байна. Тэгвэл явцгаая. Ингээд явах гэтэл ардаас нь өө ягши гэснэ буу тулгаж байна. Тэр үед Япон босстой хийсэн тохирог нь харуулж байна. Чи ягшиг алаад охиныг надад авчирч өг. Үгүй бол Солонгос цайны газар ажилуулдаг ээж дүү хоёр чинь их хэцүү зовлон амсах байх шүү. Ингэж явна шүү дээ. Манай хүн шууд хит буудаад унгаачлаа. Тэгээд охиныг аваад зугтах гэтэл боссын туслах нэрээд бариад авдаг. Босс харин тэнд камерын бичлэгийг нарийн шалгаж байна. Тэгсэн чинь нээрэн порог буудаад унгаачч томруулаад хартал цусан насаграад өгчихсэн байна. Ханыг орж ирэх үед алга ташаад өгтөж авлаа. Таныг ингэж чадна гэж мэдсэн юм аа. Хоёулаа урт хугацааны хамтын ажиллагааны талаар ярилцах хэрэгтэй баг. Ингэснэ бүсгүүд. Болсон бүх явдалд хөлцөлөөч. Одоо шинээр хэлвэл ямар вэ? Компьютер чинийх. Ингэж байна шүү. Тэр үе тарин доод давхарт нэг нөхөр тесрэх бөмбөг сөрлүүлж байна. Ам бай. Гэсэн чи манай урт үст шууд буудаж байна. Тогшуур гадны хүн гэсэн гаднаас нь харуулууд хүрээдэрлээ. Урт үст шууд дэлбэлчлээ. Дэлбэрэлтийн чимээгээр туслах шалах гэд гараад явдаг. Тэнд нь харин нэг нөхөр буугаад сэнэглээд гаднаас нь орж ирж байна шүү. Тэгээд дүрс шилжиж үгсэн порог харуулж байна. Манай муур ирээд нэг хүнийг нь унгаалаа. Муур бас порогийн өгдөг газар түргэний эмч болоод очисон юм байна. Урт үст тарин цагдаа болоод очижээ. Манай хоёр тэнд хүмүүст бүжүүлэх үед залуу тэндээс шүршээд гараад ирлээ. Залуу бас порог түргэний машин суулгаад авч явсан юм байна. Тэгэхээр поро маань амьд байж таарах нэ. Яг л тийм байсан юм байна. Тэр өрөөнд нь поро ороод ирлээ. Охин харин тэнд нууц файлыг босст нээж өгч байна. Босс, чи амьд байж? Би тийм ч амархан өгөхгүй л дээ. Япон босс хан руу нэлээд ууртай харж байна шүү. Дүрс шилжиж өмнө нь юу болсныг харуулдаг. Хан чамтай уулзмаар байна гэсэн. Гэхдээ тэр чамайг буудна гэсэн. Гэсэн ч надад итгээрэй гэж хэлүүлсэн. Бас давхар хантаа зөмсөд жүжиг тавихад бэлд. Ингэж хэлсэн болж таарлаа. Тэгээд манайхан үгсэн болж жүжиг тоглосон юм байна. Япон босс симхигээр нь гэлс буу гаргаад ирлээ. Тэгсэн бүсгүй тэндээс болчлоо. Тэгвэл нэ. Гэсэн чи дэлхийн энд тэнд байгаа Японы тагнуулууд харагдаж байна. Манай даргын зурагч бас байж байна. Одоо бүгдийг нь устгах гэд буу туулгана. Бүсгүй яг бүгдийг нь устгах гэтэл поро буудаад болиулчлаа. Холбоогоор байш удахгүй дэлбэрнэ. Бид хурдан гарах хэрэгтэй. Та хоёр гар. Би түүний арсыг хуулна гэж амласан. Ингэснэ бууга хаяад нүцгэн гараараа үзэж байна. Боссын туслахын явж байгаад манай хоёрыг харчлаа. Очоод буу тулгсан чинь манай хүн гялс зууралдаад унгаачлаа. Тэгээд үзэж тарлаа. Нөгөөх нь худаг гаргаж ирээд яг алах нэ. Охин харин бууг нь авчиж бол ингээд буудсан чи ондоггүй шүү. Дахиад буудах гэсэн чи суманд дуусчих. Тэгсэн цаанаас нь хөөе эргээд хартал манай шадар гурвуу ирж байна. Туслахыг тэндээс хит буудаад нам унгаалаа. Тэгээд пород ороод туслах гэтэл урд нь юм дэлбрээд орч чадахгүй болчдөг. Тэгсэн манай хан шууд гал дундургүйгээд яваад орчлоо. Дотор нарийн Япон босс манай порог бараг дийлцсэн байж байна шүү. Яг алах гэтэл хан ороод ирнэ. Бууга хай. Чи зүгээр буудчихаач те. Гэсэн чи буудахгүй байгаад байна. Хальт дэлгэц рүү харсан чинь симхигээр нь босс буудаад унгаачлаа. Би бууд гэж байхад тэгээд очингуудаа нөгөө файлуудыг устгах товч дарчлаа. Нөгөө файлууд нь тэгсэн чи устгахгүй илгээж байна гэд гараад ирлээ. Энэ юу болж байна? Хан тэндээс. Хэрвээ хин нэгэн энийг устгахаар оролдох юм бол шууд илгээгдэх тохиргоотой байсан. Одоо бүх улс танаа тагнуулын мэдээллийг авч байгаа. Ингэж авна шүү дээ. Босс уурлаад ханыг буудах гэтэл Пора харин симхигээр нь шүршчлээ. Тэгээд босч ирээд би чиний арсыг хуулна гэж хэлсэн баха. Ингээд яллаа. Солонгосын тусгай албаныхан манай нууц байранд ирэх үед тэнд нөгөө Японы тагнуул даргаыг хүлээд тавьсан байна. Алаагүй байсан байна л та. Манай хан харин ардын баатар болцсон байна. Про түнд нууц байр руу очиорой. Тэгээд бүх юм тодорхой болно гэд явуулчихж. Өөрөө харин хаашаа явсан мэддэхгүй алга болчихсон байх шүү. Манай хүн Солонгостой эргээд ирэх үед нөгөө тагнуулын файл дотор нь Солонгос корпорацийн захирлын нэр бас байж байсан юм байна. Японы тагнуул байж манай хүн гин бурууг нь нотлоод тэгээд албан ёсоор баривчилж байна. Уулзсангуудаа дахин уулзах та тавина ирэх мэ? Бид уулзна гэж хэлээгүй юу? Та их ядарсан бололтой. Цамцан дээрээ хүртэл хоол асгацсан байна. Нөгөөх нь энгэрээ харсан чинь яг уучлалт гуйж байгаа юм шиг харагчлаа. Өөрийнх нь аргыг хэрэглэлээ гэж. Ингээд манай хүн тушаал дэвшээд ерөнхий прокурор болсон байна. Ууж ахлах нь орж ирээд чийч нууц мэдээллийг нь гаргаж ирээд их өөр аргаар ажилласан байх шүү. Хуулийг ягштал барьдаг манай хан өөрчлөгдөө юу да.
Хууль бит хоёр адилхан шудраг ёсны төлөө ажилддаг юм. Гэхдээ бидний арга барил жаахан өөр. Ингээд Порогийн үгийг хэлж байна. Инgeх үед яг утсан дуграад Поро залгаж байна. Хамбургроо руу. Тийм ээ. Хэм бэ? Эй, Nike. Юу вэ да? Чи амьд байсан юм уу? Би тийм ч амар өгөхгүй шүү. Нэг тусламж үүсгэх гээд энд гэмт хэргийн асар аюултай сүлжээ дэлгэрсэн байна. Дарж авахын тулд чи ирэх хэрэгтэй байна. Утсан асаалттай байлгаарай. Би заалгана. Ингэж байна шүү. Дахиад хамтраханд энэ түрээд кино маань дууслаа. Киночд байлаа.